Бүх мөнгөөрөө чайчжээ. Одоо яана даа? Уйлаад яах вэ гэдэг билүү? Бороо ачааны машинаар хил гарахаар болсон. 快提走！边境要关了啦！ За, ингээд Вьетнам орлоо. Далайн эрэг дээр жарганаа. Э, халцгай. Бас юу нь буруу болчихвоо? Ирэх нь ирлээ. Гэхдээ ингэж ийм байдлаар гэж бодоогүй. Миний бичлэгийг 40 50 мянган хүн үздэг мөртлөө яагаад follow хийдэггүй юм бол? Лайк дараад комментоор урмын үг бичвэл урам ороод зөндөө л бичлэг хиймээр л байна. За, тэгээд дардаг юмнуудаа дараад нэгэндээ урам өгч байгаарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.